Тэгсэн яасан бодсон дүр хүмүүнд үтгчтэй Эльксрой Ка ТВ-гээс та бүхэндээ явсан цоошин контентийг хүрэхэд ийхүү бэлэн болсон байна. Тэгээд ерхэд бол контентэнд харахаа нэр өгж амжаагүй. Яг гэсэн контентний маань одоо утга учир нь юу юм бэ гэхээр ерхэд дурсамжтай холбоотой контент. Тэгээд миний хувьд одоо хамгийн анхны тоглож байсан тоглоом, за тэгээд хамгийн дурсамжтай тоглоом, хамгийн олон жил тоглосон нэг тоглоом, за тэгээд хамгийн их одоо тэлтрүүлдэг нэг тоглоом гэсэн энэ дөрвөн тоглоомын одоо өөрийнхөө дурсамж болон сонирхолтой зүйлсүүдийг та бүхэндээ бас хуваалцуулна. Тэгээд яг ч бас хэлүүлээ. Контентоо хэлүүлцгээе. За тэгэхээр хамгийн ихэнд миний одоо хамгийн анх тоглож ирсэн тоглоомны талаар хэлүүлээ ярилцъя. Тэгээд хамгийн анх тоглож ирсэн тоглоом гэхээр яалтчгүй яг яхаггүй ч та YCT санаанд хамгийн их будаг. Яг тэгэхээр яг анх 2007 юм уу 8 онд одоо намайг 2 юм уу 1-р ангид багт яг гэрст анх Avcom авч ирсэн. Тэгээд бас өөр ерхийдөө тоглоомд сонирхолтой тоглоом тоглодог. Үгүйсэ. Ерхийдөө бол компьютерийн талдаа нэлээд сайн ухагтгуунтай байсан учраас ч тийм үү миний хувьд ч гэсэн компьютерийн тал дээр бас нэлээд сонирхол төрж эхэлсэн тэр цагаас эхлээд тэгээд ядч гэсэн тэр үед одоо нэг шилэн кабелийн интернет гэж байдаг гэсэн шүү дээ. Нөгөө ID pass-ийг гээд ордог. Тэр үед ямар нэртэй интернет, Ajax Majax гэсэн нэртэй интернет үүдэг гэсэн. Тэгээл яг CD-гэр нь Chita YCT ав суулгацсан. Өөрөө тоглож ийсэн. Тэгээ би ч яг Xbox Mox-тэй болчихсон. Яг анхны бас нэг тоглоомын карьер эхлэж байсан цаг л байсан да. Тэгээд яг нэг өдөр Ajax Chita тоглож яхаар нь би бас өөрөө тоглож үзээд яг тухайн үед нөгөө нэг бас нэг манай аав ээж нэр нэг зам байдаг шүү дээ. Жохон юм хүчрхийллийн утгатай тоглоомнууд харуулсан тоглоомнууд хүүхдүүдэрээ тоглоулах тийм жохон бодолгүй байдаг гэсэн. Тэгээ мэдээж та YCT дээр бол төрөл бүрийн юм гардаг. Машин барьна, машинтайгаа онголт нь хүн дээр жална, хүн буудаж жална. Тэг янз бүрийн хараалын өгнүүд их ордог байсан учраас аав надаар нэг тэрийг тоглоулдаг байсан. Тэгээ бүр компьютер локалчдаг байсан код хийгээд. Тэгээд яж яхад нь би нөгөө кодыг олчихноо. Тэгэхэд нөгөө кодыг олонготой гэртээ ганцаараа манцаараа байх үедээ нууцаар тоглодог байсан. Тэгээ ергээд ч та тэр үед тоглоод яг амар тийм сонирхолтой санагддаг гэсэн. Ягаад тэгэхээр бидний хувьд ч нөгөө нэг Марио гэх мэт ч нөгөө Сеганы тоглоомнууд л тоглодог байсан шүү. Яг тийм сонирхолтой тийм open world төрлийн тоглоом тоглоно гэдэг бол айгүй тийм тухайн үед бол бидний мөрөөдлөөсөн. Ягаад тэгэхээр одоо өөрөө юу хүснээ хийж болдог тоглоом бол тухайн үед ч тагаас өөр тоглоом бараг байдаггүй байсан тийм ээ. Одоогийн шиг ч та тав мав бага го зураглал муутай YCT те 17 инчин 60 герц дээр тоглоод л байж идэг байсан. Тэгээ ергэд ч тагаас бас нилээ их юм сурсан. Ер нь бол арай илүү нүд нэгцэн гэх юм уу. Миний e-sport ер нь гейминг гэдэг зүйлийг харах өнцөг хамаагүй нэгцэн. Яг тэр одоо нөгөө анхандаа зүгээр л машин барьж хүн алах, код хийж тоглоод, тиймэрхүү төрлөөр тоглоод байсан бол нэг удалгүй даалгаврууд биелүүлчихсэн. 7-8 настай хөх та. Тэгээ даалгаврууд биелүүлээд өдөрт тухайн үед англи хэл сурах боломж нөхцөл байдаггүйсэн баг бүр 7 дугаар ангиас эхэлж англи хэл ордог гэсэн. Тэгээ өөрөө ухаж ихсэн англи хэлийг. Тэгээг нөгөө нэг даалгавруудаа орчуулна, хүмүүсийн харилцан яриаг орчуулж ихсэн. Тэгээ яванда англи хэлж ер нь нэлээд сайжирсан. Тэгээд л ер нь миний хамгийн анхны тоглож одоо сурсан хамгийн анх тоглож исэн тоглоом бол энэ хүч та YCT байна. Тэрн дараа нь болохоор мэдээж хамгийн дурсамжтай тоглоом гэдэг хэсэг байгаа. За тиймхүү хэсэгтэр миний хувьд их юм бол Halo гэдэг нэртэй тоглоомыг бол амар сайн дурсамжтай тоглоом гэж ойлгодог. Хамгийн ер нь сэтгэлд үлдсэн, хамгийн сэтгэл тод үлдсэн, хамгийн сонирхолтой байлгаж чадсан одоо яг автуулж чадсан, донтуулж чадсан нэг тоглоом гэх юм бол Halo байсан. Данх яг компьютер босны дараа баynuд айдчихсэн Xbox 360-тай байсан. Тэгээ аа тэрн дээр нэг ойролцоогоор 10 блүү 20 тоглоом авсан биз. Тухайн үед чинь CD-гэр тоглоомнууд кракдад нөгөө фри тоглоомнууд чинь бүгдээрээ 3000-аас 5000 төгрөний үнэтэй төгсөн. Тухайн үед чинь их мөнгө өгсөн л та. Тэгээ нэлээ хитэн тоглоом аваад тэндраас тэр тоглоомнууд усаад тоглоод хамгийн сонирхолтой санагдсан тоглоом хамгийн их сэтгэлд үлдсэн тоглоом гэвэл Halo. Яг тэгэхээр Halo ер нь бол хамгийн тод үлдсэн зүйл гэх юм бол Halo-гийн дэм мьюзик байдаг. Нөгөө нэг гэдэг нэг ийм дуу байдаг. Тэгээд энэ дуу болохоор ергээд Halo-гийн одоо тоглоом нь одоо эхлэхээс хавуулаад ер нь дуусах хүртэл явдаг дэм одоо хамгийн их чихэн тоногшиж үлдсэн тоглоомны дуу бол Halo-гийн энэ дэм дуу байдаг. Тэгээд ягаад Halo хамгийн дурсамжтай гэж юм бэ гэхээр
манай одоо аавын ихчийн хүүхдүүд охин тэ бид хоёр 60 хамт нэг гэрт үдэг гэсэн. Тэгээд 7-8 тай байхдаа бид хоёр хамтдаа хаалогийн бүх үеийг давж дуусгаж ийсэн. Дэлгэцэн дээр сплит скрин дээр хоёр гар уулж тоглоод хоёулаа хаалогийн бүх үеийг давж дуусгаж ийсэн. Тэгээд тухайд ч гэсэн би нэг эмхтэй хүүхдүүдийг барбигаар тоглолдог. Юнхидөө тэ нэг эмхтэй хүүхдүүдийн тоглох тоглоом, эрэгтэй хүүхдүүдийн тоглох тоглоом өөр гэж боддог байсан гэдэж яг хаалга тоглож эхлэхэд бол арай өөр бас тэ. Юу нь бол дуртай юм надаа бол дуртай сонирхолтой санагдсан юм аа идэгл юм аа гэж бодож исэн. Тэгээ наттай хамт ерөөхдөө автал хаяа нэг холбогдож тоглолтдог гэсэн. Тэгээ яг аматныхаа охинтой тоглоод хаалгын бүх үеийг давж дуусгаж исэн. Тэгээ надад бол яг тухай үед юу хамгийн сонирхолтой байсан бэ гэхээр хамт ингээд нэг тоглоом дотор хамтдаа нэг баг болоод тоглоом одоо мишн даалгавар биелүүлж үед даах нь надад хамгийн сонирхолтой санагдчих исэн. Тэгээ нэг түүхэн ч гэсэн хаалгын түүх ч гэсэн өөрөө айгүй бас тийм гоё дурсамжинд бол айгүй тод үлдчихсэн. Тэрхэд бол баг хаалга оч зүүдэлж исэн. Битээр чин жилд баг тэр хаалгын бүх үеийг 3-аас 4 удаа баг үйдсэндээ тоглоод дуусгачдаг гэсэн. Тэгээс үлдээ хаалаа 2-ыг аваад хаалга ричиг аваад тэгэл явандаа хөгшрөөл том болвол тэр нь бол хаалга баг тоглоо болцсон байна лээ. Тэр ерхэд бол миний хамгийн сэтгэлд дурсамжтай үлдсэн тоглоом бол хаалга 3. Баялаа. За харин дараагийнх нь одоо асуулт болохоор хамгийн удаан тоглосон тоглоом гэсэн тоглоомны бас юм асуулт энэ. Энэ дээр болохоор мэдээж CS:GO орно. За мөн ч та бас удаан тоглосон тоглоомд тооцогдох хата. Тэгтээ ч та бол яг зүгээр сонирхож тоглосноос биш яг юм мэрэгчний төвшөнд тийм удаан хугацаар тоглоагүй учраас CS:GO бол мэдээж миний хамгийн удаан тоглосон тоглоом. Хамгийн удаан тоглосон. Одоогийн байдлаар 16 онд анх CS:GO удалдаж авч ирсэн. 16 тах байхдаа тэр үед чинь Монголд баг IEM Taipei гэдэг Ази аврагын тэмцээн тэр нэг эц багийг болгож аваад тоджиж ирсэн. Тэг яг бид тэр тэмцээнийг үзчихэд Монголын e-sport-ыг хөгжиж эхэлж ирсэн цаг л та тухайд бол яг дэлхийн тэмцээнд Монгол баг явж эхэлж байхад бол надад амар сонирхолтой санагдчихсан. За тоглоомор спорт ийм одоо e-sport тий тоглоом спорт болж болдгийм байна гэдгийг хамгийн ойлгож гисэн тий би чинь ер нь 10 жил дэж тэр хичээлд ер нь итгэхгүй дуртай л ер нь яг гоё сонирхолтой хичээлдэл амар дуртай тий ер нь бол анханасаа хилжилсэн л да ер нь ингээд нэг сэтгэлд үлдсэн хүмүүс хилжилсэн өгнүүд өгөөгийн эмээгийн хилжилсэн өгнүүдээс хүн дуртай юм хийгээ явж чиг жаргал байдгүймаа гэдэг үгийг амар сайн сэтгэлтэй болгож авч гисэн тэгээд би бас тухайд аягүй олон төрлийн спортыг сонирхож эхэлсэн л дээ. Ер нь хүн дуртай спорттай байх хэрэгтэй юм болов уу гэд. Тэгээд сакс тоглож үзсэн, волейбол тоглож үзсэн, хөлбөмбөг тоглож үзсэн, теннис тоглож үзсэн, бильярд тоглож үзсэн. Тэгээд аль нь ч яг миний сонирхол таараагүй. Тэгээ яг нэг өдөр CS:GO худалдаж аваад CS:GO тоглоод тэгээ матчмейкинг дээр ингээд 5-5 хоорондоо мэдээлэл өгөөд ингээд хамт коммуникац үүсгээд нэг баг болж ажиллаж байгаа надад бас айгүй тийм гой санагдсан. Тэг тийм багийн ажиллагаа гэдэг зүйлийг яг CS:GO гэдэг тоглоомноос мэдэрсэн. Тэгэл ер нь яванда 16 оноос 17 оны хооронд зүгээр сонирхчийн төвшөнд байсан. Тэгээд 17 оноос ер нь өөрийгөө бэлтгэж эхэлсэн л дээ. Бэлтгэж эхлэх нь ч бас ашиг ерөнхийдөө нэг яг typical нэг дөнгөж CS:GO тоглож байгаа хүмүүс үүдэн шүү дээ. Тэ нэг 5-8-аараа нийлэл тавлаа ингээм хамт баг болоод тэмцээн уралдаанд орё юм орё гэлтэй тэгсээр нэ 5 суух мөг байдаг те. Яг тэгж эхэлчихсэн л да. Би ч яг CS:GO-г тийм нарийн ч ойлгоогүй байж ийж тийм амарч бууддаг болоо гэж ер нь багтай болохыг амар их хүссэн. Тэгээ хамгийн анх Suicide Art-ийн Hub гэх PC-нд хамт тоглоддаг хүмүүстэй болоод тэдэртэй хамт Team Rise тэгээд чинь Team Rectus Mectus гэдэг нэг юм бас багуудтай болж исэн. Тэгээд яванда нэг өдөр нэг хүн санал тавьсан л да та идэг очиж үзье гэд. Тэгээ бас тухайн үед бас сургууль менежертэй болч молцсон. Тэгээл за нэг хүн ирэн шүү та идэг хабад тох. Тэгээд бидэд яг тэр өдөр Монголдтай тоглож исэн. Тавуула Монголдтай тоглож исэн. Тэгээд Монголдтай тийм айхтар тоглоог 16-9 мөсөөр тэгтээ бас өгөө аваатай 8-7 молгоор байраа сольж илүү байла. 9-6 ч үгүй нэгэн тийм өгөө аваатай тоглож исэн. Тэгээд яг тэр үед мана тэр багийн одоо тухайн үеийн тэр багийн спонсорлох гэж нэг ах ирж исэн найзтайгаа хамт. Тэгээд бид хэдийн ард хараа зогсцсон. Бид хэд мэдээгүй тоглоод исэн.
Тэгж байгаа л за ер нь ингээд та хэдэг сая харлаа, та хэд бол ингээд юм байна, тэгт юм байна. Монгол багийн хүмүүс ингэж гоё тоглолоо, ийм залуу хүмүүс гэхэд бас сэтгмээргүй тоглолтыг үзүүлээ. Ингээд одоо ер нь хэдүүлээ цааш та хамтдаа нэг баг болж ажилцгаая гэд яг хэдүүлээ нэг баг болж исэн. Тэгтээ яг бид бэлтгэлийн байр байранд орж байгаа үгч гэсэн болцоогоор бол өөрөөсөө писиндээ бас нэг 3-4 цагийн бэлтгэл хийгээд бидний бэлтгэлийг хангаад бидэд зүйлдэд яванда хүннүү гейминг гэдэг баг болоод хоёр спонсортой болоод айгүй тийм ирээдүйтэй байсан л да. Тэр нь бол тэрнээс хойш нэлээд удаан тоглоод ойролцоогоор ингээд өнөөдрийг хүртэл 5 жил болсон байна. CS:GO гэдэг тоглоомыг тоглоод хэрэгэд бол анх миний CS:GO тоглох шалтгаан бол мажорын тайзан дээр багийнхантай хамт одоо мажорын финалд орох. Ер нь бол тийм лангийн том тэмцээнд оролцох зорилготой байсан. Дэлхийн авраг болох зорилготой тоглолтог байсан. Тэгэл нэг мэтсэн чинь хөтлөгч болсон, тайлбарлагч болсон. Тэгэл одоо ингээд гейминг видео гейминг контент креатор болсон сууж байна. Тэгээ ерхийдөө миний бас зорилго бол бас стример болох байсан. Стример Монголд e-sport-ийн контентуудыг маш чанартайгаар залуучуудад түгээхийг хүссэн. Ерхэд бол миний яг зорилго бол тэрс учраас би одоо юм байна л өөрийгөө бол зорилготой хүрсэн гэж бодож байна. Надад бол одоо тэр CS:GO-ийн мажорын финал бол яг тийм хамаагүй гэхдээ мажорын тоглолтыг тайлбарсан бол миний нэр төрийн хэрэг болох хаа. За тэгээд гэжсэн миний хамгийн удаан тоглосон тоглоом бол CS:GO гэдэг тоглоом байна. Ингээ нийтдээ 5 жил би энэ тоглоомыг тоглосон байна. За тэгээд хамгийн их тэлтрүүлдэг тоглоом гэсэн бас асуулт байгаа. За тэгээд энэхүү тоглоом нь за байж юу нэг хамгийн их тэлтрүүлдэг тоглоом гэхээр за мэдээж CS:GO хамгийн их тэлтрүүлдэг тоглоом болов уу гэсэн CS:GO. Тэгээд тир-сир нэл тоглох дуртай байдаг. Тэгээд мэдээж тирж байгаа шалтгаан нь өөрийнхөө муугаас олж тийрдэг. Эсвэл айлд нь тийм жоохон эгүүгээ яваад ирсэн. Эсвэл одоо тэ алдах эсвэл раунд алдсан гэх мэтлэнээс болоод бол мэдээж нэг тоглолтод бол нэг тийдэг гэхээр ойролцоогоор одоо хэдэн тоглолт хийсэн бэ? 5 жилийн хугацаанд одоо хэдэн мянган тоглолт хийчихсэн байна. Эдрээс бол ер нь хамгийн их тэрүүлдэг тоглоом бол CS:GO байна. За тэгээд өөр гэх юм бол одоо яг өөр тэгж амир тэрүүлээд байдаг тоглоом бол баг байхгүй мэн дөө. Яг уу чита саандар тоглож амир тэрдэг үст. Яг даалгавар билүүлж хагаад яг тэр даалгавар гүйцэтгэж чадаагүй болмас ингээд амир их тэрдэг үст. Тэрхэн жааш одоо жоохож ийсэн жоохоо ууралдаг л гэсэн гэж бодож байна. Тэгээд өнөөдөр би та бүхэндээ өөрийнхөө бас дурсамжинд үлдсэн за мөн сонирхолтой тоглоомнуудын талаар бас та бүхэндээ өөрийнхөө дурсамжнаас хуваалцлаа. Тэгээд та бүхэн YouTube дээр subscribe дараад like button дараад ring button дараа хамартуу зай. Тэгээд тун утгахгүй бас бид мэн ахын сонирхолтой дөрвөн тоглоомны талаарх контент маань утга гарах болно. Тэгээд ядчихсан ойролцоогоор хэдэн жил болчихоо. Ингээд контент хийгээд жил хагас 2 жил жил хагас хугацаа өнгөрсөн байна. Тэгээд энэ жил хагас хугацаанд бас улам олоолаа боллоо. Хөшөө бас олон сонирхолтой зүйл хийлээ. Бид хоёр ч гэсэн олон зүйл суралцлаа. Явандаа бол хэдүүлээ ойрын 1 жилийн хугацаанд 100 мянган subscribe. За тэгээд ер нь бол хөшөө олон зүйл хийхийг бол хүсэж байна. Тэгээд манайх үргэлж хамтаагаараа өнөөдрийн манг контент энэ үрээд өндөрлөж байна. Эхлээсээр 2K Gaming TV байла. Дараагийн дугаараар уулзлаа. Баяр та үзэгчтэй.